Сайн байцгаана уу эрхэм хүндэт сонсогчдоо, сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Захимч подкастын шинэ дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За өнөөдрийн дугаар дээр нүүдлэж буй бактериуд гэсэн сэдвээр ярилцахаар анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн нийгмийн эрүүл мэндийн сургууль шимт хичээл судлалын тэнхимийн зөвлөх багш доктор Дэд профессор Сони Ишиг багшийг урьсан байгаа. За танд энэ өдрийн мэнд хүргэе. За сайн уу? Сайн байна уу? Сайхан намарч чинь үү? Сайхан намарч чинь. Цэцэн Сартуулавагт Цолмонгийн Сони Ишиг, Дэд профессор, анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль, нийгмийн эрүүл мэндийн сургууль, Монголын хоол зүйчдийн холбооны тэргүүн. 1995 онд техникийн их сургуулийн хүнс судлалын бакалавр, 2000 онд Америк нэгдсэн улсын Бриджпортын их сургуулийг хоол зүй, шимт хичээл судлалын магистр, 2011 онд Япон улсын Цукубагийн их сургуулийг төгсөж докторийн зэрэг хамгаалсан. Бэлэг улсын Гентийн их сургууль, Тайваны Фингтугийн их сургууль зэрэгт мэргэжил дэвшлүүлсэн хоол зүй, шимт хичээл судлалын чиглэлээр 20 гаруй жил ажиллаж байна. Япон, Тайван, Америк нэгдсэн улс, Бэлэг, Франц, Итали, Португал зэрэг улстай хамтарсан олон улсын төслүүдийн удирдагч хамтрагчаар ажиллаж байсан туршлагатай. Мөн хүнс хөдөө аж ахуйн яам, боловсрол соёл шинжилгээ ухааны яам, үндэсний статистикийн хороо зэрэг төрийн байгууллагуудтай хүнс шимт хичээлийн аюулгүй байдал, шимт хичээлийн боловсролын чиглэлээр хамтран ажиллаж байсан. Монгол улсын багш их сургууль, Монгол улсын их сургууль, хөдөө аж ахуйн их сургууль, шинжилгээ ухааны технологийн их сургууль зэрэг дотоодын их дэд сургуулиудтай хамтарсан олон төслүүдэд ажиллаж байсан туршлагатай. Дэлхийн хүнс хөдөө аж ахуйн байгууллага, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон олон улсын бусад байгууллагуудтай хүнс шимт хичээл, боловсрол, нийгмийн эрүүл мэндийн судалгаа шинжилгээний чиглэлээр үндэсний зөвлөх, төслийн гүйцэтгэгч зэргээр ажиллаж байсан. Одоогоор Герман улсын Макс Планкийн нийгэмлэгийн хүн төрөлхтний түүхийн хүрээлэнгийн ахлах судлаачаар гэрээгээр ажиллаж байна. Сонин хишгийн судалгааны голлох чиглэл нь уламжлалт хоол хүнсний хэрэглээ, тэдгээрийн биологийн идэвхийн судалгаа, шимт хичээлийн боловсрол, хүнс шимт хичээлийн аюулгүй байдал, эмчилгээний хоол зүйн чиглэлүүд юм. Эдгээр судалгааны чиглэлээр импакт фактор бүхий олон улсын сэтгүүл 11 өгүүлэл хэвлүүлж, Scopus мэдээллийн санд бүртгэгдсэн судлаачийн H интекс нь 7 байна. За өнөөдөр их гоё сонирхолтой сэдвийг сонгоод байна. Тэгээ энэ дээр бол Microbes on the Move гэдэг. Орчуулахаар одоо нүүдэлж буй Нүүдэлч бөө бичил бийтнүүд. Бичил бийтнүүд. Тэгээ бид нар ч одоо нүүдэлчин гэдэг юм уу? Тийм нүүдэлчин тийм. Бид нар өөрсдөө л нүүдэлчин ард түмэн гэдгээс биш нүүдэлчин бичил бийтнүүд гэхээр бас их сонирхол байна. Харин тийм бааз тийм. Тэгэхээр бас үзэгчтэй энд яхад бол энэ бол бас нэг том судалгааны дүнгуудээс хоёлаа бас өнөөдөр ярилцахаар байгаа. Энэ нэрээ ер нь яагаад ингэж өгөгдөх болсон юм бэ? Энэ нэр болохоор бид нар 2019 он зохион байгуулсан хурлын нэрлэлтэй. Нүүдэлчин бичил бийтнүүд гэдэг. Тэгээ энэ хуралд болохоор бичил бийтэн судалдаг 10-аад гаруй улсын судлаачид Монголд цуглаад тэгээд ялангуяа нөгөө сүү цагаан эдний бичил бийтний судалгааны талаар ярилцсан юм байна. Тэгээ ерөнхийдөө яагаад ийм нүүдэлчин бичил бийтэн болчихвоо гэдэг яах юм бол одоо жишээлх юм бол хүний бие гэхэд хүний бие эсийн тоолох юм бол баг 100 их 89 байдаг гэж үздэм байлээ. Хүний бие дээр амьдардаг бичил бийтнүүд те хүний бие дээр болон бие дотор амьдардаг бичил бийтнүүдийг тоолох юм бол яг ижил тооны байдаг гэсэн. Тэгэхээр бид нар ч одоо тал нь бичил бийтэн. Өөрөөр хэлбэл нөгөө бүр анх бол одоо хүн төрөлхт нэг юм яст мэлхийн дээр одоо амьдэрдэг гэдэг нэг тийм төсөөлөд байсан шинжлэх ухаан. Тэрэн шиг хүний бие бол өөрөө бас тийм олон юм амьд организмыг тээж явдаг бас бодгол болж хүрээд байна шүү дээ. Яг үнэ. Тэгээд тэр амьд организмууд буюу тэр бичил биетнүүд болохоор зүгээр ч бас оршдгоо хүнтэй ингээ симбиоз буюу бие биенийгаа нөгөө нэг хошиж те амьдэрдэг аахгүй юу. Тэгээд одоо ингээл бид ч өнөөдрийн нөхцөлд ковид гэл бактери вирусаа угаах гал гар хөлөө ингээл арчиж байгаа шүү дээ те. Тэгж штэ. Тэгэхээр одоо бидний гар, арьс, тэгэл өс толгой гэл бүгдээр бичил бийтэн агуулж идэг байхгүй юу? Тэгээ хамгийн ихээр оршдог газар юу гэхээр хүний гидсэнд бичил бийтэн байдаг.
Тэгээд эдгээр бичил битнүүд болохоор хүний одоо хоол боловсруулах замыг эрүүл байлгах те. Бид нар ч одоо хоолунд идээд одоо боловсрогдоод бид шимэгдээд шингээд те. Тэрний дараа бас үлдэгдлүүд үлддэг байхгүй хоолноос. Тэгээд тэрийг бичил битнүүд боловсруулдаг. Тэгэхээр хүний яг бүдүүн гэдсэнд бол хамгийн ихээр байдаг. Тэгээд хүний эрүүл мэндийг зохицуулахад бас чухал үүрэгтэй. Тий. Тэгэхээр энийг бид нар ерөөсөө таньж мэдэх маш их одоо шаардлагатай байна, чухал шаардлагатай байна гэдэг л нэг ийм Америкийн бас их алдартай бизнесмен тэр бомтон Howard Hughes гэдэг. Энэ тэр бомтон ч нөгөө багаасаа их бүр ийм гэр бүлийн хүмүүжлэн их цэвэрч өсгцэн. Ингээд бүх юмыг угаах хэвээр, бүх юм яриудах хэвээр гэдэг. Ингэж явсаар байгаа сүүлдээ бүр нас барсан одоо амьдралын мөч яхад ерөөсөө өөрийгөө бүх юм гадаад орлоос тусгаарлах гэж хичээгээ. Тэгээ хүн амьтантай харьцаж чадхаа байгаа. Ингээд сэтгцэд хүртэл бүр ингээ өөрчлөлт орж исэн гэдэг тийм түүх үйд юм. Тэгэхээр бас нэг талаас ариун цэвэр чухал. Нөгөө талаас бүр хит их ариун цэвэр байвал бас дэмий болохгүй байгаа тийм. Зарим нэг юм тохиолдол байдаг шүү дээ. Одоо хүмүүс тэгээд идэх те хэрэгтэй гэж яриад байгаа тийм. Тэгэхээр хоёул одоос хэрэгтэй талаас нь бас яриад. За тийм. Хэр бол бас хэрэгтэй. Юу гэхэлэр бид нар анх 2016 оноос Макс Планкийн хүрээлэн гэдэг юу Герман улсад Макс Планкийн нийгэмлэг гэдэг. Тэгээд доороо янз бүрийн салбарын хүрээлэнгүүттэй. Тэгээ Макс Планкийн хүн төрөлхтний түүхийн хүрээлэн гэдэг. Тэгээд тэдний судлаач нартай хамтарч анх Монголын ахуйг судлах тий зорилгоор ингээд судалгаа эхлүүлсэн ба. Тэг яагаад Монголын ахуйг сонирхож ин гэвэл одоо жишээлх юм бол орчин үеийн энэ хоолцсон шинжилгээ ухааны одоо судалгаануудаас ингээ харахад бид нар зөвхөн хоол хүнсэндээ маш их анхаарал хандуулж ач холбогдол өгсөн байна. Гэтэл тэр хоол хүнсийг чинь бас боловсруулахад зөвөр боловсруулахад тэ оролцдог бас бичил битнүүд байдаг гэдгийг орхитуулсан байсан. Тэгээд тэр бичил битнүүд нь маань өөртөө бидний ахуйг дагаж ингэж бас хувьсдсан байна л да. Тэгэхээр тэр хувьслыг дагаад бид нар бас өөрсдийнхөө нөгөө нэг юу лээ эрүүл мэндийг хамгаалах ч гэдэг юм уу те тэр талаас бас бодолцох хэрэгтэй асуудал болоод байгаа байхгүй. Тийм. Тэгэхээр бид нар бол яг бактери гэхээр за энэ өвчин үүсгдэг тий за бөөрийн өрөвсөл уушигны хатгалгаа гэл ингээл тэр талаас нь боддог. Одоо жишээлбэл бидний бие махбодд байдаг одоо хоол босруулах замд байдаг ишрик коли бол хоол босруулах замдаа байж л байдаг. Хэвийн хэмжээндээ байвал ингээд байж байдаг. Харин бүр шээсний замд орчхоор өрөвчмөлдөг. Тэгэхээр энд бас нэг таатай орчин нэг орчны нөлөөнүүд бас их байгаа гэж байна. Орчны нөлөөнүүд байна тий. Одоо тэг эзний одоо бичил битнүүдийг аваад үзвэл яг чиний саяны хэлсэн шиг тийм таатай бичил битнүүд таагүй бичил битнүүд гэж хувааж болох байхгүй юу? Хүний эрүүл мэнд талаас нь тийм ээ авч үзэх юм бол тэгээ таатай бичил битнүүдэд юу нөлөөлт юм бэ гэдэг тэгвэл асуул шүү дээ тий. Тэгэхэд бол хамгийн нэгдүгээрт бол бидний одоо өв соёлоосоо уламжилж ирсэн эсэг цагаан эдэний хэрэглээ. Яа дөнгөл эсэг цагаан эдэ дотор тэр таата гэд тооцогддог амьд бактериуд байж идэг. Тэр одоо бид нөгөө сүүлийн үед бол ашигтай бактери, ашиггүй бактери гэж яриад энэ дээрэс нь пробиотик, пребиотик гэж яриад. Та энэнийг одоо яг пробиотик гэдгийг бас нэг сайхан одоо бидний нэг эсэг цагаан эдэтэй холбоод нэг тайлбарлаад гэж. Пробиотик гэдэг бол ерөнхийдөө амьд бичил битэн. Ашигтай амьд бичил битэн гэж ойлгож байна. Бидний эсэг цагаан эдээ одоо хэдэн мянган жилийн өмнөөс тийм ээ бид нар одоо тараг бүрж айраг гэсгэж ирсэн. Тэр дотор бол дандаа амьд бактериуд бичил битнүүд байдаг. Тэгээ тэр бактери бичил битнүүд маань одоо яг түүхийн хувьд аваад үзэх юм бол монголчууд манай он тооллын бараг 3000 жилийн өмнөөс те юу сүү цагаан эдэ хэргэлдэг гэсэн түүхийн нотлохоонууд байд. Хэрглэж байсан гэд. Тэгээ манай энэ судалгааны баг бол өөрөө бас Макс Планкийн тэр хүн төрөлхтний хүрээлэнгийн археогенетикийн багийнхан байдаг байхгүй. Тэгээ археолог болон генетик тийм ээ ингээ биотехнологийн аргуудыг хослуулад эртний хүмүүсийн нөгөө нэг хоолунд тийм ээ ямар байсан, эртний нүүдэлчид одоо хаанаас нүүж ирсэн ч гэдэг юм ахуйн ямар байсан ингээ тийм юмыг судалт юм л та. Тэгээ тэрнийхээ хүрээнд Монголын одоо газар нутгаас олдсон эртний хүмүүсийн нэг олдуруудаас шүдэнд наалтсан цогццоос нь сүү цагаан эдээ маш их дээрээс хэргэлдэг байсан юм а гэдгийг нотолсон байт. Тэгээд
түрүүн хэлсэн шүү дээ пробиотик гэхэлэр амьд бичил битнүүд гэх тээ. Тэгээ тэр бичил битнүүд маань өөртөө энэ түүхийн урт хугацаанд ингэ шалгараад ирсэн өнөөдрийн одоо цагт тээ. Шалгараад ирсэн айгүй тийм орчин цагийн хүн гэдэг шиг орчин цагийн. Тий бичил битнүүд тэгээд зөндөө олон мэдээж хойшлууд болсон байгаа. Тэрийг ингэ даваа шалгараад ирсэн. Тэгээ бидний ахуугаар ингэ дамжаа тийм ээ өв уламжлагдаад ирсэн. Тийм одоо үнэт зүйлүүд гэж ойлгож болно. Тэгээ манай энэ судалгааны багт бас Бьорн гэдэг судлаач байт юм л да. Юу доктор оюутан. Тэр антропологийн чиглэлийн судлаач. Тэгээ тэрний өөрийнх нь нэг одоо энэ судалгааны гол сэдэв нь болохоор энэ бичил битнүүд Монголын одоо өв хөрөнгө юм а гэсэн тийм чиглэлээр одоо антропологи. Одоо жишээлбэл бид нар тарганы хөрөнгийг хөрөнгө гэж нэрлэдэг шүү дээ. Өөр хөрөнгө гэхлээр чамд юу санаанд бууж байна? Тийм тэгэхээр чи хөрөнгө гэхээр бит юм бас болдог. Хөрөнгө мөнгө гэдэг эд баялаг. Тий харин тий. Тэгэхээр тэр хөрөнгө гэдэг үг хүртэл өөрөө утгатай байх магадлалтай тий. Бидний одоо тэр харагдахгүй. Гэхдээ ингээд хэдэн 10 жилээр хэдэн мянган жилээр дамжаад ирсэн бидний өв хөрөнгө байхгүй юу? За тийм зүйлийг л бид нар пробиотик гэдэг байгаа. Орчин цагт болохоор тэр бактериудыг болохоор ялгаад тэгээд одоо айгүй олон тоо байгаа шүү дээ. Хэдэн мянган, хэдэн сая бактериуд байгаа. Тэгээд хүн төрөлхтний танд судалсан нь бол мэдээж харьцангуй цөөхөн байх. Тэгээд тэдгээр ингээ ялгаад хүний биед ашиг тусдаагийн заримын нэг судлаад тэгээд тэрийг үржүүлээд тэгээд за одоо энэ пробиотик шүү гэдээ одоогийн зах зээл дээр гаргаад байна. Гэтэл тэр пробиотикууд бол бидний ахуйд бол ингээл байж байгаа байхгүй юу? Тэгэхээр бол бидний нөгөө эсэг идэгээд тараг байна, айраг байна, хоормог байна тий. Эсэгж юм тийм ээ. Энд яг ингээд судлаад янгуч ерөөсөө энэ хөрөнгө авлаа тэр нөгөө таата орчинд нь одоо дулааных нь таата орчинд нь сүм бүтээгдэхүүн дээр оруулаад тэгээд оширчиж байгаа. Энэ бид нэр идчихэж байгаа. Ерөөсөө энгийнээр бол энэ процесс байгаа байхгүй. Гэтэ нөгөө талаас бол бас юм байгаа. Одоо хүн жишээлбэл анх хүүхэд төрөөд юугаар хооллдог лээ? Сүү. Ихийн сүүгээр тий ихийн сүүгний онцлог одоо бусад амьтан малын сүүтэй ингээ харьцуулахад бас онцлогтой юу гэхэлэр тэр сүүнд байдаг сахарын агуулмж айгүй өндөр байдаг байхгүй юу. Тэр сүүний сахарыг лактоз гэж нэрлэдэг. Тэр зөвхөн сүүнд байна, өөр ямар ч юмд байхгүй. Зөвхөн сүүнд байна. Тий. Тэгээд тэр хүүхэд ч одоо ихийн сүүгээрээ хоолж байгаа юм чинь тэр сүүг боловсруулж шингээж ин гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр сүүнд байдаг лактозыг ч гэсэн бас шингээх чадвартай гэсэн үг байхгүй юу. Тэр лактозыг задалдаг юм тусгай фермент байдаг. Хүний гидснээс ингээд шүүрээд ялгарч идэг лактаза гэж нэрлэдэг юм л та яг шийдэл ухааны нэрээр. Та энэ судалгаач чинь одоо бас нэг ингэж сонсч. Монголчуудын дунд энэ сүүг боловсруулж чадахгүй хүмүүс бас байдаг шүү дээ. Ер нь хүмүүс байдаг. Нөгөө сүүн цагаа идэх тэгэхээр гизэн дүүрэнгтэй гүүлгээд биш ингэж чаддаг юм аа гэдэг. Тэгэхээр энийг илүү тогтцож судлаад байгаа. Харин тий одоо тэгээ цаашаа харин үргэлжлүүлээд ярих гэхлээр юу байгаа. Одоо хүүхдийн тэр сүүний дотор байгаа лактозыг шингэх чадвар нас сахих тусмаа юу яадаг багасдаг байхгүй юу. Яа дөнгөл тэр хүүхэд цаашаа сүүгээр хооллох албагүй өшөө дам нь ургаад ирэхээр бор хоолнд орно тий. Өөр өшөө олон хүнсийг ингээ боловсруулах чадвартай болно. Тийм болохоор тэр лактаза гэсэн ферментийнх нь идэх буураад ирдэг. Тэгэхээр насанд хүрсэн хүмүүст бол тэр идэх бол өөр буурсан бид. Тэгэхээр чин одоо би ингэж ойлгоод байгаа шүү дээ. За та манай эртний өмнөх 3000 жил, манай эртний 2000 жил ингээд 5000 жил одоо бид нар Монгол хүн гэдэг одоо энэ бодгоол хувьсаад ирэхдээ сүү цагаа идэх хэрэгжилж иржээ. Хувьслийнхаа онлоор бол энийг боловсруулж чаддаг болоод эндээ одоо төгс хувилбарууд нь өссөн байх одоо талтай. Гэтэл одоо энийг шингээж чадахгүй байгаа. Тэгэхээр энэ одоо бид нар шингээж чадахгүй болчихвоо. Ер нь Монгол хүмүүс тэр дундаа бас энэ бүс нутгийн хүмүүсийн шингээж чаддаггүй байсан юм бол эсвэл энэ яадаг юм бол хүний яг одоо нөгөө генетикийн судалгаанаас ингээд аваад үзэх юм бол тэр сүүг шингээх сүү ер нь шингээхгүй байна гэдэг чинь тэр лактоз гэсэн сахарыг боловсруулж чадахгүй байх гэсэн үг байхгүй хүмүүс нөгөө нэг сүүний харшилтаа бас андуураад идэв. Сүүний харшил бол сүүний уургаас нь хамаарат харшил үүсдэг. Сүү одоо ингээд шингээхгүй шүү дээ. Одоо ингээд гүйлгээд ч юм уу ингээд гисэн нүрээ тэр бол цэвэр лактозтой хамааралтай. Тэгэхээр тэр бол зүгээр яг тэрийг задалдаг фермент нь идэхгүй болсон тал холбоотой байдаг байхгүй. Лактозын үл твчил гэж нэрлэдэг Монгол дээр болохоор тий. Тэгэхээр та сая эсэг идээгээд эсэг идээг та одоо нөгөө бидний хэлээд байгаа пробиотиктай ер нь бол яаж холбогдоод энэ эсэг идээ гэдэг зүйлийг та нэг сайхан
тайлбарлаад өгч. За эсэг эдэ гэдэг маань мэдээж амьд бичил битний оролцоотой боловсруулсан эдэг эсэг эдэг гэж байгаа. За монголчуудын хувьд бол бид нар тараг айрыг хоормог эсэг эдэнүүдийг мэднэ. Бүс нутаг болгон өөр ингэсэн эсэг эдэтэй байдаг л да, зөвхөн цагаан эдэ биш. Одоо жишээлх юм бол байцаад арчлах гэдэг шүү дээ. Тэр чинь байцааны өөрийнх нь бактериар бас ингээ эсгэх үйл явц шүү дээ. Тэр нь бол жишээлбэл байцаа их ургуулдаг орон нутгийнхаа одоо орсуудаас гэдэг юм уу, бид нар тэр соёл ирсэн шүү дээ, тий. Тэгэхээр тийм кимчи гэх байна. Тэгэхээр амьд бактерийг ашиглаад боловсруулсан хүнсийг л ер нь эсэг эдэ гэж байгаа л да. Монголчуудын хувьд бол эсэг эдэ гэхлээр шууд цагаан эдэ л толгоонд буун тий. Яа гэвэл бид нар өөр эсэг эдэ хийх туршлага бол харьцангуй бага. Тийм байгаа. За тэгээд эсэг эдэнд болохоор түрүүн хэлсэн амьд бактери агуулдаг гэж. Тэр бактериуд маань амьд одоо хүн шиг ингээ амьдраад оолонд идээд үржээд байдаг аахгүй юу? Хуваагдаад үржээд тийм ингээ байдаг. Бичилийн хүртэл маш том ертөнц тэнд бас. Тийм байгаа. Тэгээд тэр амьд ийм бактери агуулсан зүйлийг пробиотик гэж амьдаар нь тий. Пребиотик гэд бас юунууд нэр томьёонууд гараад идэг. Тэр болохоор бактерийн хоол гэхгүй. Тэр бактериудыг идэж уудаг хоолуудыг бид нар пребиотик айгүй энгийнээр ойлгох юм бол тий. Тэгэхээр сая сүү цагаан эдэ эсэг эдэгээ тараг хамгийн ихэнд болчдөг тий. Ер нь энэ хөрөнгнөөс одоо гаргаад байгаа шүү дээ. Энэ хөрөнгө одоо аригны таргины хөрөнгө. Монгол хөрөнгөний одоо хөрөнгө гэдэг зүйл яг юу гэдэг юм бол? Монгол хөрөнгө гэхлээр одоо тэр эсэг цагаан эдэний бүр хэдэн мянган жилийн өв дамжиж те уламжлагдаж ирсэн бактериудын л одоо цомог гэж хэлж олно л да. Тэгээд яг одоо тийм гэд нэрлэх боломжгүй. Яа гэвэл энд маш олон төрлийн бичил битнүүд байгаа. Зөвхөн одоо бид нар энэ дээр бичил битэн гэхээс нь гадна бас дороож те хөрөнгө эсмэс гэ зөндөө олон бичил битнүүд ч олон төрөл шүү дээ тийм ээ. Бид нар ганцхан бактерийн л ойлгоод байгаа болохоос. Тэгээ зөндөө олон энэ бичил амьд организмууд ингээд хамтарч байж байгаа тийм цомог л гэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл тэр бичил битний цомгоо бид нар хэрэглэхээр бидний эрүүл мэндийг одоо тэнцвэртэй байлгах ажлыг тэд нар одоо тэр бүдүүн гэсэн дээр оролцдог хийж өгдөг байхгүй юу? Ажлаа хийж өгнө шүү дээ. Тэгээд манай бас энэ судалгааны бас нэг гол зорилго нь юу байсан гэхлээр одоо жишээлбэл сүүлийн үеийн шинжлэх ухааны нотлохоонууд гараад ямар нотлохоонууд гэхлээр өндөр хөгжилтэй орны одоо тэд нар чинь уламжлалт юмасаа тасарсан тий. Одоо энэ нөгөө нэг индастриал гэж үйлдвэрийн аргаар боловсруулсан хүнс хэрглэж байгаа. Тийм улс орнууд их хүн амын бичил битнийх нь тэр эцний бичил битнийг үзэхээр уламжлалт хүнсээ хэрэгэлдэг хүмүүсийн бичил битнээсээ тоогоор нь ч ялгаатай, тоонч цөөрцөн, нэр төрлөн ч цөөрцөн. Тийм одоо судалгаанууд айгүй их гарч байгаа хгүй. Тэгэхээр бидний ахуй өөрөө тэр бичил битнүүдийг бас оршин тогтноход маш чухал юм аа гэдэг юм дүгнэлтэнд хүрч байгаа. Одоо жишээлх юм бол бодолтой бид нар чинь нүүдэлчин ахугаас одоо ингээ суурин ахуулуу шилжихтэй жишээлбэл гэртээ чи шалаа яаж угаадгийг тоосоо яадгийг тоос сордгоо эсвэл гараараа шүүрдгөө тоосоос оруулан дөрвөлчин байшинд амьдран тий. За тэгээд хувцаа яаж угаадгийг угаалгын машинд юу хийх үү? Walk гэж. Угаалгын ундаг хийнгээл ингээл бидний нөгөө нэг ахуй өөрчлөгдөд байгаа байхгүй юу. Тэр болгон чинь зүгээр яг бид нар хэр тоосоо өвж байгаа мэт боловч цаана байгаа бидний ахуйгийн бактериудыг бас өөрчлөд байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр бидний гадна байгаа одоо ингээд бичил ертөнц өөрчлөгдөхөөр бидний дотор байгаа бичил ертөнцөд бас ингээд нөлөөлөд байна гэсэн. Тий. Одоо бол яг ингээд хоёулаа тойрол одоо үхрийн бас одооны хомоолон донд сууж шүү дээ. Энэ бол одоо нөгөө бид нар бол аргал хомоол гэд нэрч чинь. За өөрөөр хэлэх юм бол ялгцсан донд ингээд сууж. Энэ бол бидний ахуй, Монгол ахуй. Эндээсээ бид нар одоо яг ямар сайн зүйлийг авдаг, ямар зүйлд нь бид нар ингээд зохицож амьдэрдэг байсан юм бэ? Одоо бичил битэн талаас. Бичил битэн талаас. Одоо хурц бууц гэл ингээд одоо малын бууцсан донд бид нар чинь ингээл амьдрал одоо ажлын хөдөлмөр хийгээл ирж ирсэн шүү дээ тийм юу явж байгаа. Одоо жишээлх юм бол энэ юугаар сошиалар ч юм уу тийм яриануд байдаг шүү дээ. Аргалын утаа хашил ажиллах нь нян устгах нь гэл тийм зүйлүүд байдаг. Тэр бас яаж мэдхгүй үнний ортой байж магадгүй. Би одоо яг жинхэнэ нотлохоог нь мэдэхгүй байна л да. Тэгтээ тэр маань одоо юу гэж байгаа үгүй гэхлээр энэ одоо өтөг бууцч бай бүгд бас л
дээр нь бидэрт харагдахгүй бичил битнүүд амьдарч идэг байхгүй. Тэрийг чинь задлаад янз бүр болж хувиргаад те. Тэгээ тэр хувирал нь бас хүндээ ингээ ээлтэй хувирал байх юм бол тэр бидний эрүүл мэндийг дэмжинэ гэсэн үг. Ээлгүй хувирал гэж бас байна л да. Жишээлх юм бол одоо сүүлийн үед энэ Монгол нөгөө нүүдэлчдийн энэ маллах юунууд арга барилууд бас одоо орчин үеийн нөгөө зүйлүүд нэвтрээд те ийм тарианы хэрэглээч гэдэг юм янз бүрийн нэвтрээд байгаа ш. Тэр чинь бас малынхаа өөрийнх нь ийм эколог буюу бичил орчинд нөлөөлнө. Тэр нь эргээд хүнд нөлөөлнө гэд. Ер нь томоор ингээ харах юм бол бидний харагдахгүй ертөнц те харагдахгүй маш их хувьсаж өөрчлөгдөж байгаа. Дэлхийн дулаар л одоо байгаль орчны дулаар л дэлхийн дулаар л гэдэг шиг энэ микробын орчин өөрчлөгдөж байгаа юм шиг тийм. Тэрийг одоо ялангуяа одоо суушмал амьдралд шилжсэн тэгээ орчин үеийн нөгөө үйлдвэрийн аргаар боловсруулсан хүнс хэрэгэлдэг хүмүүс болон уламжлалт хүнс хэрэгэлдэг хүмүүстэй харьцуулаад үзэхэд тэс өөр ялгаа харагдаж байгаа байхгүй. Тэгээ сүүлийн үед бол бүр энэ микробын орчин яаж өөрчлөгдөж байна гэхээр хүн одоо ихэс төрөхдөө жам замаараа те нөгөө нэг өөрөөрөө төрж гинүү кейс рүү хагалгаа төрж гинүү тэрнээс нь бол хүүхдийнх нь бичил орчин хүртэл шал өөр байгааг ингээд нотлоод байхгүй. Тийм жишээлбэл кейсрээр хагалгаагаар төрсэн хүүхдүүд том болоод одоогийн орчин цагийн өвчнөд өртөх эрсдэл нь улам ихсээд ч гэдэг юм уу. Ийм нотлохоонууд байгаа. Тэгэхээр эдгээр юу хэлж ийнө вөхлөр бидний эргэн тойронд байгаа бичил орчин байна бас өөрчлөгдөд байна гэсэн үг. Тэгээ энэ дээр гол нь бид нар яагаад энэ судалгаа хийж байгаа вэ гэхэлэр энэ бичил орчноо бид нар харахгүй тэгээд хүнд аюу ашигтай те ийм бичил орчноо ингээд устгаад алга болгох үедээ те тэрнээс өмнө бид нар ингээд судлаа тогтоогоо тэрийг хадгалаад барьж үлдэх юмсан эдгээр бидний өв соёл. Тэгээ хүмүүс яг бит юмнуудыг дандаа ингээ хараад идэх л да. Гэтэл бас энэ бичил ертөнц те бидний энэ олон мянган жилийн ахуйг дамжиж ирсэн бичил ертөнц бас айгүй өв соёл байгаа байхгүй юу? Нач нэр их чухал юм шиг. Тэгэхээр одоо хоёул яг энэ танай тэгвэл одоо энэ судалгаатай холбоотой бас яриад байгаа юм. Тэ? Тэгээ яагаад энэ судалгаа хийгдэх болов? Бас dairy culture гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Тэгээ сүүн соёл одоо юу гэж нэрлэдэг? Тийм бид нар сүүний өв соёл гэж нэрлэж байгаа л дээ. Англи дээр болохоор яг dairy culture тэгээд дотроо ингээд задлж хэлэх юм бол gene, ген те удам зүү тэгээд culture буюу ёс заншил тэгээд ёс заншил биш уламжлал тэгээд микробиом бичил битэн гэсэн. Одоо ингээд сонсох юм бол гэв гүнт ингээл уламжлал тэгсэн мөртлөө генетик гэдэг тэгсэн мөртлөө микробиом гэдэг тас хүндлэнгийн юмнууд нийлж байгаа мэт боловч яг амьдрал дээр бол яг тийм зүйл байгаад байгаа байхгүй юу. Тэгээ бид нар энэ судалгааны тэгээд яагаад ийм утгатай судалгаа вэ гэхэлэр гол зорилго нь хүн одоо ихэс төрөөд эхийн сүгээр хоолноо. Эхийн сүү дотор байдаг гол зүйл бол лактоз гэсэн сахар байдаг гэт тэ чихэр байдаг. За тэр лактозыг тэр нейрагийн гидснээс ялгарч байгаа лактаза гэсэн фермент ингээд задлаад боловсруулад тэгээд маш хурдан хүүхэд өсөнч тойрондоо шүү дээ. Та нар бодтоо дөнгөж төрсөн хүүхэд 3 хил тэгээд нэг юм 50 см урттай байгаад 3 сарын дараа яадаг лээ. Тийм шүү дээ. Маш урттай. Өөрийн биеийн жинтэй харьцуулах юм бол маш их. Бараг 3 дахин нэмэгддэг шүү дээ. Биеийн жин өндөр нь ч гэсэн бас айгүй нэмэгдэнэ. Зөв том хүн дээр ингээ бодоод үцэх юм бол та нар 3 сарын дараа 70 хилтэй 210 хил болно юм бодтоо. Харин тэр харьцаагаар болоо тийм. Тэгэхээр асар урдан юм нэг өсөлт хөгжилт явж байгаа хгүй. Тэр асар урдан өсөлт хөгжилтийг дэмжих зүйл гэхэлэр чи мэдээж тэр өсөхийн тулд зөндөө олон шимт хижээл хэрэгтэй болно шүү дээ. Тэр чимт хижээлийг нийлүүлж нөгөө нэг хүнийг өсгөх ингээд илч энерги хэрэгтэй болно. Тэрний чинь гол зүйлийн нэг нь болохоор тэр сүүний сахар гэдэг байхгүй лактоз гэдэг. Тэгээ лактоз өөрөө эхийн сүүнд айгүй өндөр ойролцоогоор нэг 6% орчим байдаг. Малын сүүнд болохоор нэг 4%. Одоо үнэний сүү бол нэг 4.7 ч юм уу нэг тэр хавцаа. За эхийн сүүтэй айгүй ойролцоо лактозын хэмжээтэй гүүний сүү гэдэг. Бас 6 орчим юутай хувьтай тий. Тэгээ гүүний сүүг чи хөөрүүлж буслахж бид нар хэрэглэдэггүй шүү дээ. Яг тэгвэл эхийн сүүтэй аягүй ойролцоо бас уургийн бүтцтэй байдаг байхгүй. Тэг болохоор халааж болдгоо. Ямааны сүү хэр ойролцоо? Ямааны сүү бас ер нь бол тослогийн хувьд ч гэсэн тий. За тэгээд юуны хувьд ч гэсэн төрөний сахарын хувьд ч гэсэн яг хуу эхийн сүүг орлоход хамгийн төхөмтэй сүү гэж үздэг. Ер нь бол. Тэгээд яг цаашаа ингээ ярахад тэр
ялах хүүхэд ихэн сүгээр хоолж агаад томроод аяндаа ингээд шүд ам нургаад өөр хоол идэх чадвартай болоод ирэхээр тэр лактаза гэсэн нөгөө сүүг задлалт, сүүний сахарыг задладаг фермент идэвх нь буураад ирдэг байхгүй юу. Тэгээ насанд хүрсэн хүний хувьд бол бүр ингээд буурсан байх хэрэгтэй. Яг тэгвэл айгүй олон бид нар хоол идэж байгаа. Тэгээ заавал ганцхан сүүгээр дагнахгүй байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд монголчуудын хувьд аваад үзэх юм бол яг хуу энэ дэлхийд даяар хийсэн human genome гэдэг хүний геномын судалгаа ч юм уу те бусад ингээд судалгаа. За мөн одоо эртний хүмүүсийн нэг булш олдуруудаас хүмүүсээс ингээ генетикийн тийм ээ судалгаанууд дээр хийхлээр энэ сүүний сахарыг задлах чадвар айгүй муутай гэж гард юм билээ. Тэр ферментийнх нь идэх айгүй бага. Би ойлгохдоо бол одоо монгол хүн чинь ганц юм сүү цагаан идэг ингээл бидний үндэсний уламжлалт хаал хүнс олон зуун мянган жил ингээд ирэхдээ бидний бие махбод эндээ хувьсаад энийг маш сайн боловсруулж чаддаг байх гэж ер нь хувьдаа зүгээр энгийн хувийн логикоор тэгж бодож байлаа. Тэгэхээр харин энд юм байхгүй яг хувьсал түүхийн явцад хүн яаж хувьсдаг вэ? Яаж дасан зохисдог вэ гэдгийг нэг жишээ бол яг энэ болж байгаа. Бид нар хэдийгээр сүүний сахар задлах тэр лактаза фермент идэвхжил султаа ч гэсэн тэрийг өөр юмнууд задлаад өгдөг байхгүй бид нарт. Жишээлбэл юу гэвэл гидсний бичил битнүүд нь. Яад өнгөл бид нар түүхийн явцад сүүг хэрэглэсээр байгаад бичил битнүүд нь тэрийг нөгөө нэг хоол болгоо идэ сурцсан. Тэгэхээр бид нарыг сүүг шингээхэд тэр бичил битнүүд тусалдаг байх өндөр магадлалтай. Гэхдээ одоо бид нар энийг судалгаагаараа тогтооно. Гэхдээ бидний судалгааны таамаг бол тийм баг. Маш их сонирхолтой таамаг дэвшүүлсэн судалгаа байна тийм ээ. Тэгээд би нөгөө судлаачдад дуртахгүй болохгүй нөгөө манай хамтрагч болохоор Макс Планкийн хүн төрөлхтний хүрээлэнгийн археогенетикийн багийн ахлах Кристина Ворнер гэдэг судлаач байгаа. Доктор, профессор. Тэгээд мөн давхар Харвардын их сургуулийн археологийн тэнхимд бас профессорын ажил хийдэг. Тийм Монголд бол ерөнхийдөө сүүлийн 6-7 жил тий энэ талаар судалгаа хийж байгаа. Тэгэхээр та хэдийн судалгаа одоо ер нь яаж явж байна процессын хувьд ингээд хөдөөгөр яваад байна уу? Яаж процессын хувьд хөдөөгөр бид нар айгүй азтай яг одоо судалгаа эхэлсэн чи ковид эхэлсэн. Тэгээ бид нар хөдөө гадаа ингээ явахад айгүй хэцүү. Тэгээ нодлон жил арай Монголд арай гайгүйсэн шүү дээ тийм ээ. Тэгээд ярилцж байгаа. Тэгээд би нөгөө Монгол талаас энэ судалгаагаа хариуцдаг болохоор за яаж хийж байгаа л энэ зунал авъя юусоо гэдэг. Тэгээд эрүүл мэндийн яамны ёс зүйн хороо тэгэл бусад зөвшөөрлүүдийг аваад тэгээд нодлон зам бид нар өвсгөл булган дундгойв тэгээд хотын хүмүүсээс ерөнхийдөө өтгөний цуглуулад баасын цуглуулад тий яг гэнгүүл тэр бүдүүн гэцсний бактери баасаар гардаг байхгүй тэгээд идэж ууж байгаа хоол ахуй нөхцөлийг тий бас ингээд судлаад судалгааны материалуудаа бол бэлтгэсэн байгаа. Одоо задлан шинжилгээний аргатай орох бэлэн байгаа. Тэ одоо корона гэдэг дээж мэж бас сайн явуулж чадахгүй л. Тийм одоо тэгээд сая та хэллээ шүү дээ. Ер нь бол ингээд ийм генетикийн хувьд бол монголчууд бол яг энэ одоо сүний сахара задлагдаг ферментийн дутмагчл байгаа. Миний олж уншижсанаар Скандинавын орны хүмүүс бол энийг шингээх боловсруулах одоо энэ ферментийн нийлэгчлэх өндөртэй байдаг гэж уншиж ирсэн. Тийм. Энэ бас ямар учиртай вэ? Ер нь яг хуу би одоо яг түүхийн хүн биш л дээ, түүх археологийн хүн биш. Гэхдээ манай судлаач хамтарч ажиллаж байгаа судлаач нарын одоо өөрсдийнх нь тогтоосон зөвлөж би мөн хэвлэлийн таймаас ингээ харахад бол бүр хэдэн мянган жилийн өмнө шүү дээ тийм ээ одоо 10 мянган жил ч гэдэг юм одоо хийдэж үгүй хүмүүс ингээ тархаа бутархаа энэ тэндэл цөөхөн хүмүүс амьдарч исэн байгаа. Тэгээд хүрэл Зевский үеийн сүүл үеэс энэ дэлхий дээр маш их миграц буюу шилжилт хөдөлгөөнүүд эхэлсэн гэж үздэг юм байлээ. Тэгээд баруун тал нутгийнх гэдэг одоо ингээ Европ бид нарыг хамарсан тийм ээ баруун тал нутгийн нүүдэлчин ардууд нөгөөх нь зүүн тал нутгийн нүүдэлчин ардууд ингээ хоорондоо холилдож сүлэлтсэн юм гинэ. За. их нүүдэл эхэлсэн гэн тий. Тэгээд тэр нүүдэл эхлэх нь бас нөгөө нэг морийг ингэж нөгөө гэршүүлсэн тий. Тэр үйл явцтай бас яг ижилхэн байдаг аахгүй. Тэгэхээр нөгөө яагаад нүүдэл чадсан гэхэлэр урт нөгөө замыг тий мориор өдр туулах боломжтой болсон. Тийм болохоор ингээ нүүдэл эхэлсэн гэдэг. Одоогийн яг
нөгөө нэг нотлохоогоор болохоор баруун зүгийн нүүдэлчд бол мал амьтныг гэршүүлээд сүү цагаан эдэг хэрэгжилж эхэлсэн гэж үзтгэл юм байлээ л дээ. Тэгэхдээ зүүн талын нүүдэлчд бас хаанаас гарал үүсэлтэй энэ те мал ахуйгаа хизээгээс одоо гаршуулж гэршүүлж эхэлсэн тэр талаар бас баримт нотлохоо хомс үт юм бэлээ. Тэгээ зүүн талын нүүдэлчдийг эзэлж байгаа ихэнх хувь бол Монголын энэ тал нутаг эзэлж байгаа байхгүй юу? Энэ дээр одоо тий хаанаас хүмүүс нүүж ирсэн, хизээнээс мал ахуйг одоо гаршуулсан ингээд янз бүрийн түүхийн явдлууд байт юм байлээ. Тэгээ тэр цагаан нөгөө Кавказиан гэдэг шүү дээ. Тэгээ цагаан арьстай тэр Скандинавын орнууд ч юм уу Европын орны хүмүүс ер нь сүү боловсруулах чадвар айгүй өндөртөө. Тэгээ тэд нар байнгын яг сүүний хэрэглээтэй байсан гэж үздэг юм бэл. Байнгын хэрэглээтэй. Тэгээд яг генетикийн хувьд бол бас тэр лактаза фермент нь идэвхтэй байх боломжтой. Тэгээд түрүүн чи нэг асуулаа шүү дээ. Одоо сүү шингэх чадвар муутай хүмүүс олшроод байна гэдэг. Тэгээд тэр маань одоо жишээлх юм бол зарим хүмүүстэй ингээд уулзаа ярьж байхад ингээд би зүгээр сүү ингээд уг нь хэргэлдэг байсан. Тэгж аа гэвэнт одоо ингээд те сүү ухлаар гиздүүрээд шингээж чадхаа гэсэн ингээд. Байнгын хэрэглээтэй хүмүүст бол тийм юм харагдахгүй. Яагаад гэвэл адаптац дасан зохицол ингээл байнга те нөгөө бактери ч юм уу ингээд дасан зохицол байж байна. Ер нь байн тогтмол биш хэрэглээтэй хаяа сүү цагаан эдээ хэрэглэдэг хүмүүс бол за тэгээ биш ахуйгаа өөрчилсөн хүмүүс бол тийм юмд өртөх магадлалтай. Тэгээ нас ахаад ирэх тусам. Тэгээд нас ахаад ирэх тусам. Тийм болж байгаа. Тэгэхээр одоо энэ болгоны чинь цаана нөгөө эдийн засгаар бол нөгөө үл үзэгдэгч гар зогсуулж яадаг гэдэг шиг тий. Яг ангаа охин одоо энэ хүн шимт хижээл талдаас нь ингээд аваад үзэхэд энэ нөгөө ашигтай бичлэг бактериуд шинжлэх бидний бүхэл юмуудыг зохицуулдаг нэг юм л. Ер нь бол тийм нөлөө байгаа. Бид нар ч ер нь эрүүл байх нь энэ эдийн нөхдүүдийн тий нөгөө нэг зохицлоос нь хамаарлах болж хувраад байна л да. Ер нь сүүл рүүгээ тийм ээ. Нөгөө нэг юу лээ Homo sapiens гэдэг номыг бичсэн нөгөө Израилийн судлаач чинь тэрний 2 дугаар бүлэг дээр бол яг энэ тухай бас ярьдаг шүү дээ. Судлаачд бол ирээдүй бол яг ингээл бичил битэн оролцоотой тий янз бүрийн юм дээр үндэслэгдэнэ гэд. Тэр бол бас үнний ортой ах. Яад гэвэл бид нар эхлээд дандаа материалын зүйлөө эхлээ харж исэн. Одоо болохоор харагдахгүй зүйлийг бид нар ингэж мэд таньдаг болсон болохоор тэр зүйл рүү хүртэл ингээ одоо хараад тэгжээж бид нар ингээ орчлон ертөнцид юу н томоор харах юм бол тий бүх юмтайгаа яаж баланстай ингээ амьдрах ёстой вэ гэдэг тэр тал дээр одоо бодох хэрэгтэй болж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө одоо минималист хэв маяг эко амьдрал энтер гэж ярьдаг шүү дээ. Байгальтайгаа ойрох, зохицсон амьдрах. Одоо ингээл бодоод тахаар Монгол ахуй маань одоо яг л энэ одоо энэ 21-р зууны үеийн дэлхийн чиг хандлага энэ байх ёстой шүү гэж чиглүүлээд байгаа зүйл чинь аль хэдийн бидний энэ ахуйд байж байгаа байхгүй. Байж байгаа гэдэг л ийм л бас юм харагдаад байна. Тэгэхээр одоо мадалчид те нүүдэлчд маань бас өөртөөхөө ахуйн үн цэнийг ойлгож тэрийг яг нөгөө нэг зохих утгаар нь те авч явах юм уу хөгжүүлэх ч юм уу эсвэл удам дамжуулах те тех хэрэгтэй байгаа байхгүй. Одоо ингээ янз бүрийн техник технологийн дэвшлүүд нэвтрээл за одоо айрга бүрэх гэхэд нөгөө нэг цэнхэр те 200-ийн боошхонд автомат юм утгууртай тэгээд бүрж байгаа байхгүй юу нөгөө хөхүүр хаа байна те тэгээд тэр хүртэл ингээ бидний ингээд ууламжлагдаж ирсэн бактериудын ертөнцид өөрчлөлт авчирна штэ тэгэл аяг тавг угаагч хэрэглэхээс ихсүүлэл те ингээл хөдөөний ахуйдад орчин үеийн технологиуд орж штэ тийм одоо ингээд уламжлалт бидний ингээд өв соёл нүүдэл бол яг тийм байна нөгөөд явахад хог байхгүй тий. Нэг хог бараг ирнэ байдаггүй. Хог гараад идэггүй. Одоо болохоор чи хотын амьдрал ингээл бараг 2-3 оноо л нэг тийм хог 2-3 оноо хэдэн дараа хог гараад идэг. Харин тий. Тэгэхээр бид нар чи энэ амьдралын хэм маяг маань энэ орчин юундаа ч хүрсэн нэг юм нэстэ хал палгүй хоорондоо зохицоод амьдраад идэг. Тэгээ энэ хоорондоо бидний таны одоо яг хэлж байгаагаар харагдахгүй ертөнцийн хүртэл хоорондоо их гоё 50 байх хэрэгтэй тий уг нь хоршоод ингээ гоё амьдраад ирсэн. Ер нь тэгээд сүүлийн үед гарч байгаа өвчнүүдийн чиг хандлага ч гэсэн бас дандаа ингээл вирусын гаралтай ч гэдэг юм уу тий. Одоо зарим Оросын эрдэмтэд тэгж өвдсөн байлаа шүү дээ. Бичил ертөнц бас өөрөө давхархтай. Вирусууд, бактериуд, өшөө юунууд ч байдаг тий. Тэд нар хоорондоо бас ингэж бие бинийгаа дарангуулж ингэж экологийн сувраг гэж ярьдаг шүү дээ тий. Яг гоо экологийн тэнцвэрийг хадгалж байж идэг. Одоо тэр маань ингээ хүний нөлөөгөөр алдагдсан болохоор жишээлбэл вирус
вирусууд нь бактери даруулахгүй ч гэдэг юм уу те ингээд өвчний төрөл хүртэл ингээд өөрчлөгдөж байгаа гэд ярьдаг юм бэлээ. Тэгэхээр яг өвчний төрөл одоо бид хоёр нөгөө нүүдэлч ахуугаа ярьж байгаатай адилхан бидний 5 шум мал чинь өөр бас энэ бэлчээрийн юм дээр бас их зохистой харьцаатай байх хэрэгтэй. Тийм. гэж үзээд идэг юм билээ шүү дээ. Тийм яг үнэ. Одоо бол бид нар чинь бараг 70 сая малтай тий. Тэгээд тэрний одоо хэдэн хувь нь хонь ямаа гэдэг гол нь хонь ямаа эзэлж байгаа шүү дээ тий. Тэгээд дараа нь өхөр адуу тэмээ гэдэг ингээ явж байгаа. Тэгээд бэлчээрийн даас хэвтэрлээ гэж одоо зөндөө ярьдаг. Тэгдэг шүү дээ. Бид нар чинь одоо ингээл 5 шум мал дээрээс улсаас ч гэсэн ингээл дэмжээл ноолуурыг илүү авахын тулд одоо дэмжлэг өгөөл гэдэг. Ямаагаа илүү өсгөж үржүүлээд одоо бас юм чиглэлүүд бас бай зарим аймагуудад их байдаг. Ингээд ирэнгүүч нөгөө энэ харьцаа бас алдагдаад эхэллээ. Тий харин одоо би бол яг малын талын хүн биш л дээ малд очихын. Гэхдээ ийм экспертүүдээс те мэрэгчлүүдээс сонсож байхад тэгдэм бэлээ. Одоо малын сүргийн нөгөө зохистой харьцаа гэж байдаг гинэ. Тэгээ одоо бид нар энэ урамшууллын хөтөлбөрөөр ч гэдэг юм уу те. Одоо ямаан тоо толгой маш их болцсон. Тэгэхээр нөгөө зохистой харьцаанд ингээ нөлөөлөд. Тэгээ эргээд энэ биднэрт яаж одоо цаад тойрон утгаар нөлөөлж ийнө гэхлээр ямаануудынх нь нөгөө нэг иддэг өвснүүд нь цөөрөх жишээтэй те хоньнуудынх нь иддэг өвс нь олдохгүй байх жишээтэй гэдэг. Бэлчээрийн баланс тий ургамлын бүр юунд хүртэл өөрчлөлт ороод за тэгээд тэр өөрчлөлт орсноос болоо малын махны шин чанар хүртэл одоо өөрчлөгдөж байгаа гэж ярьд юм билээ. Жишээлх юм бол одоо хуучин бол сайхан юунд юу лээ ногоонд бэлтсэн ингээ таваараа бэлтсэн мал өөх мах нь алгалсан байдаг бол одоо бол өөх давмгаалсан ч гэдэг юм уу те тарга гэхтэй харахад ингээд тэгтээ айгу өөх давмгаалсан тийм байна гэл амьдын жим минь бас өөрчлөгдөж ийн гэл ингээл ярьд юм бэлээ. Тэгэхээр бид нар одоо нэг өчүүхэн хэсэг юм шиг боловч те бидний одоо амьдралд эргээд буцаад ингээд цохилт болоод нөлөөлөд байгаа зүйл. Харин тийм буцаж араас нь ирж бүх юм нөгөө учир шалтгаантай гэж яриад байдаг шүү дээ те. Нөгөө буддын шашинд тий. Тэгэхээр одоо хоёулангийн ярьж байгаа зүйл дээр ерөөсө бүх юм тэнцвэртэй байх хэрэгтэй, зохистой байх хэрэгтэй гэдэг юм зарчмууд гарч ирээд байна шүү дээ. Тэгвэл одоо та яг энэ бичил одоо орчныг судалж байна. Бид нар тэгвэл бичил орчныг яаж зохистой одоо тэнцвэртэй байлгах тал дээр анхаарах вэ? Харин тэр айгүй хэцүү. Айгүй хэцүү асуулт байна. Яа гэвэл бид нар энэ соёл хөгжлөөс зүхтах аргагүй шүү дээ, тий. Бид нар за одоо энэ уламжлалын хадгалыг бүгд гэрээ бариад маллаад амьдрахгүй шүү дээ. Ингээл байр орон сууцанд тий шүүлийн үеийн техник технологи хэрэгжилж ингээ бүх юм зүхтахын аргагүй байхгүй. Тий. Тэгэхээр бид нар яг хуу би зүгээр судлаачийн хувьд л хувийнхаа бодлыг ингээ хэлэхэд тэрэндээ одоо зохицох хэрэгтэй л болно л доо. Нэг талаас бид нар уламжлалаа аль болох хадгалахыг хичээх хэрэгтэй болно. Нөгөө талаас бид нар нөгөө хөгжилд орохдоо уламжлалтайгаа хамт орох хэрэгтэй болоод байгаа байхгүй. Одоо жишээлбэл Япон гэхэд чинь хэдийгээр ингээл өндөр хөгжилтөд орно гэсэн ч гэсэн тий. Одоо Японы жишээлбэл хоол хүнс гэл аваад үзэхэд дандаа уламжлалт дээрээ суурилсан байдаг байхгүй юу ер нь. Одоо юу шиг юу л Америк шиг ингээл бүгд бүүргэр идэл тий шарсан хүмүүс. Тийм юм ховор штэ яг ингээл Японы хоол энд шүл байх хэвээр энд ингээ юм байх хэвээр гэд уламжлалаа ингээд амар хадгалсан байхгүй. Хоол хүнсээр жишээлбэл тий. Зүгээр нэг жишээ татхад тэр чинь эргээд бидний бас бичил орчноо л ингээ хадгалахад дэм үзүүлж байна л гэсэн үг л дээ. Тэгэхээр бид нэр одоо энэ сүү цагаан идэ энэ эсэг идэгээ түлхүү хэрэглэх. Тий, улирлын идээнүүд нь шүү дээ тий. Одоо 100 цаг гэхэд сүү цагаан идэ, эсэг идэ тэрийгээ түлхүү хэрэглэх, одоо махаа жоохон багасгах ч гэдэм үү тий. За эсэг цагаан идэ бүр одоо хэрэглэх боломжгүй хүмүүс бай гэвэл ядаж нөгөө бактерийн хоол болдог зүйл бас юу гэдэг вэ гэхээр хүнсний ногоо гэдэг байхгүй. Хүнсний ногоо чинь ногоонд байдаг зүйлөө шимт бодисууд маань хүний биед бүрэн задардаг. Тэгээд бүдүүн гисэнд очино. Тэгэхээр тэнд нөгөө бактериуд маань хүлээгээ сууж идэг. Тэгээ ашигтай бактериудын өсөлтийг бас их дэмждэг. Тэгэхээр бас нөгөө талаас хүнсний ногоо байдаг. Хэрвээ одоо бүр ахуйгаа ингээ өөрчлөөд яасан сүү цагаан идэ хэрэглэх боломжгүй гэвэл ногоо хэрэглэх хэрэгтэй. Тэгэхээр сүү цагаан одоо ингээ нөгөө бид нар чинь сүүнд бол илүү одоо лактаз байгаад байна. Хөрөнгөөр тий лактоз нь байгаад байна. Хөрөнгөөр бүрэлдээ тараг болчоор лактоз хэрэг хэрэг байх. За яг зөв. Хөрөнгөөр бүрээд
гэдэг чинь бактериудаа хийн гэсэн үг шүү дээ тий. Тэгээ бактериуд ч өөрөө яг бид нар шиг илчлэг ингээд үүсгэж амьдрах хэрэгтэй тий. Энерги гаргах хэрэгтэй. Энерги гаргах хэрэгтэй тий. Энергийн гол их үсвэр бол лактоз гэдэг хэвгүй сүүний сахар. Тэгэхээр таргийг ингээд бүрх явцад сүүний сахар багасна. Яг үнд бактериуд тэрийг идээд ашиглаад энерги болгоод ингээд өсөөд үрждэг болохоор багасна. Тарагт бол ер нь лактоз харьцангуй бага шүү дээ. 1% орчим тэр хавцаал байх гэж бодож байна. Тэгэхээр эсэг цагаан эдэний нөгөө талын ач холбогдол бол лактозыг багасгаж байгаа байхгүй бас тий. Тэгээд амьд бичил битнүүдийг ингээд ашигтай бичил битнүүдийг олшруулж байгаа гэсэн. Тэгэхээр бол хэрвээ сүү ухаар гидсэн дүүрэнгтэй сүйтэй цай ухаар одоо дүүрэнгтэй шингээж чаддаггүй бол тараг тий илүү бас хэрэгжилж байгаараа гэж үзүүлэх юм шүү дээ тий. Тэгэхээр бол одоо би бас яг таны яриан дээрс ингээд нөгөө хүн нэг одоо байшингаас нөгөө байшин руу нүүхэд хүртэл энэ нөхдүүд чинь харагддаггүй нөхдүүд чинь хүртэл нүүдэлж яадаг юм байна л гэдэг ойлголт юу буугаад байна л да. Бүр тийм судалгааны нотлохоонууд байдаг аахгүй юу. Одоо би саяхан нэг юм судалгааны юу уншиж байхад ингэж байгаа. Одоо нэг шинэ байшинд айл нүүж очих штеп. Тэр айлын өөрийнх нь нэг ахуйн бактери штеп. Тэр хэд хоногийн дотор тэр байшинд нутагчдын болоо гэсэн судалгаа байгаа аахгүй. Тэгээд цааш нь байшинд айл нүүлгээл эхлээд нөгөө бактериудын ингээ үзэхэд нэг байж айл нүүлж орж ирэхэд яг тэр айлын бактери юу 7 хоногийн дотор яг бүрэн ингээ шингэдэг гэж байгаа. 7 хоногт. За. Бас тэгдэг шүү дээ нөгөө айлын нэг юм үнэр айлын юм ч нэг өөр байгаад идэг шүү дээ тий. Одоо энэ бактериудын одоо энэ хоорондын одоо ургуулын нөлөөгөөр бас үнэр ялгарч байгаа. Ялгаргүй яах вэ? Ялгарна шүү дээ. Одоо жишээлбэл сүү үнэртгэхэд нэг өөр, тараг үнэртгэхэд нэг өөр, зөөхий үнэртгэхэд нэг өөр шүү дээ тий. Тэр чин бактериудын үйл ажиллагааны явцад үнэрт бодисууд бас үүсдэг байхгүй юу? Тийм. Тэгээ одоо сүүлийн үед бол ер нь бүр ингэж үзэж байгаа шүү дээ. Одоо бидний энэ орчин цагийн өвчнүүд шүү дээ. Судасгалт уурал, даралт ихсэлттэй чихрийн шижин эдэргээд яагаад үүссэн гэхлээр бидний бактерийн нөгөө нэг унган харьцаанууд нь алдсан тэр хүний хүн болгон өвөрмөцөлтөө бүх хүн ижлэхэн байх албагүй. Тэгээ тэр унган нөгөө нэг харьцаа нь алдагдангууд одоо нэг буруу бактериуд нь илүү ингээд үржээд тэгэхээр тэр бактериуд чи амьдралынхаа явцад бас ингээд бид нар хоол идээд баас гаргадаг шиг ингээд юмнууд гаргана шүү дээ. Тэ бодисууд янз бүрийн ялгарна. Тэр нь эргээд хүндээ ингээд шингээд хүний одоо цусны эргэлтээр тэ ингээд хүний бие махбодоор дамжаад тэгээ өвчний их үсэр болох бас боломжтой гэж үздэг. Тэгэхээр одоо энэ харьцаа алдагдчихж байгаа бас нэг том шалтгаан бол одоо эмийн хэрэглээ тэн дундаа антибиотикийн зохисгүй хэрэглээ гэж үзээд байна шүү дээ. Тийм. Өөрөөр хэлбэл антибиотик чи өөрөө сайн муу гэж ялахгүй зүгээр зүүрлэх юм бол полимотч гэсэн үг шүү дээ. Снайпер биш байхгүй тий. Мэргэн бууч биш тий. Одоо яг тэрийг устдаг биш тий. Одоо сайн муу бүгдийн сайн мууг ингээ хяруулаад зохио ажиллаа. Ингээд ерөөсөө сайнчгүй муучгүй ингээд намгүй марч болох гэдэг юм байна тий. Тэгээд ямар ч нөгөө нэг эсрүүцэх чадваргүй. Ер нь бактери орчин дархлаанд маш чухал нөлөөтэй. Одоо ашигтай сайн бактериудтай тий эрүүл гидстэй хүн бол ер нь дархлаа сайтай л гэсэн үг. Гэж ойлгож байна. Тэгэхээр одоо энэ хүүхдүүдэд ер нь тараг одоо энэ үйлдвэрийн таргууд байгаа тийм тий йогурт ингээл жимстэй чихэртэй. За нөгөө тал дээр Монгол таргууд байна. За гэрийн одоо зарим ажилсаг эзэгтэйнэр бол гэртээ таргаа бүрж байна. Энэ таргууд дагуулгадж байгаа худалдаанд болон юунд одоо гэрийн бүрж байгаа энэ таргуудын одоо хөрөнгө ашигтай бактериудын ялгаа ер нь хэр байдаг вэ? Тэр талаар их судалгаа байдгүй. Тэр талаар хийсэн за судалгаа ер нь байдаг баха. Одоо бас бидний судалгааны үр дүнгээс ч гэсэн бас гарна л да. Одоо юу гэж хэлэх гэж нөхлөөр үйлдвэрийн аргаар хийсэн тараг болохоор одоо сайндаа л 1 2 3 төрлийн бактери тэр дотор орсон ба. Одоо та нар тарга авахтаа ингээд уншиж байгаараа шашхын. Тэрэн дээр ингээд бичсэн байгаа. Streptococcus thermophilus, Lactobacillus bulgaricus ч гэдэг юм уу гэж бичсэн. Эсвэл L case гэл тэ одоо Actimel гэл юм дээр гараад байгаа шүү дээ. Тэр чинь ингээд цөөхөн л тооны яг тэр л бактериудыг бид нар ингээд омгийг ялгаж аваад тэ үйлдвэрийн аргаар бүр ингээд олшруулад хөрөнгө болгоод ингээд юу бизнес болгоод зарж байгаа. Гэтэл яг Монгол жинхэнэ тараг бол маш олон төрлийн бактеритай байгаа байхгүй юу. Зөвхөн тэр 2 3-аар тогтохгүй. Тэгэхээр ер нь бол бид нар яг жинхэнэ Монгол уламжлалаа барьж хийсэн эрүүл ахуйн шаардлага хангасан тийм тараг цагаан эдэг бол хамгийн төгс гэж хэлж болно. Тийм тарагнаас гадна бас айрган дээр хүртэл тэгдэг шүү дээ тийм
тэр айлын хөрөнгө сайтай Тийм шүү дээ. хайрг нь гоё гараад байна. Тийм. Тэгэхээр тэр хөрөнгө гэдэг байгаа зүйл дээр л одоо тэр олон төрлийн энэ бактери хөрөнгүүд их гоё зохистой харьцаатай байгаа тийм. Яг үнэн тийм баггүй юу. Одоо дээр үед ч хүмүүс чинь нөгөө хөрөнгөө залдаг айл гэдэг одоо ч гэсэн тэгдэг байлгүй дээ тий. Тэр нутгийнхаа баг хамгийн цэвэрч айгу тийм юу айлууд хөрөнгөө хадгалж үлддэг тий. Тэр нь элдв бусын өөр бактери оруулахгүйгээр яг ингээд хөрөнгөө зөв хадгалж үлддэг. Тэр айлууд нь хөрөнгөө сэргээгээд нутгийнхаа хүмүүст ингээд тий тараадаг гэл. Соёл уламжлал байна. Нэрээ яг таны түрүүний хэлснээр хөрөнгө гэж ярихаар эн чинь өөрөө нэг өв соёл талаас маш том хөрөнгө юм байна. Зөвхөн тэр бактери гэдэг одоо бичил битнээс илүү ерөөсөө том өв соёл юм байна. Тийм шүү дээ. Тэ өв юм байна. Хөрөнгө юм байна. Яг үнэ. Одоо манай Монгол улсын хувьд бол яг энэ бичил битнийг оюуны өмчөөр тэ хамгаалах ч юм уу тийм хууль эрх зүйн орчин байхгүй. Тэгвэл одоо нэг юу хуулийн төсөлжүүлээ бас нэг яригдаа явж байгаа юм байлээ. Тэгээд яг гадны судлаач нартай ингээ хамтарч ажиллахаар тэд нар бол яг л нэг ёс журмаа дагаал тэ танах ямар хууль эрх зүйн орчин байна. Бид нар одоо ингээд шинэ бактери нээх юм бол яг Монголын л талд байхаар тэ бүхэл тэр хууль эрх зүйн орчны дагуу бүх юмаа хэрэгжүүлнэ. Хэрэг тэрийг үйлдвэрлэлд ашиглахаар болвол бас тодорхой гэрээ хэлцээр хийн гэд ярьдаг байхгүй. Гэхдээ харамсалтай нь одоогор яг манад энэ хуулийн дагуу бид нар ингэдгээ гэсэн юм байхгүй байгаа. Яг Нагоягийн протокол гэж байт юм бэлээ. Тэр нь юу гэхэлэр улс үндэстнүүд яг өөрийн эндемиктэй өөрийнхөө яг нутгийн зөвлүүдийг ингэж гаргаж аваад яасан бол тэр улс үндэстэн ашигыг хүртэх ёстой гэсэн тийм протокол байдаг. Тэгээ бид нар судалгаанда бас тэрний дүрм журмыг дагаал ажиллаж байгаа л да. Нэрээ тийм биш. Эндээсээ бид нар ингээд шинжилгээ ухааны талаас судлаад маш чухал одоо ийм бактери овг хөрөнгө юмнуудаа гаргаж ирээд энийгээ дэлхийд таниулаад патентлаад буцаад дахиад маркетинг бизнес болгож экспортод хөрөнгүүдээ гаргаж болох. Бид нар ганцхан ноос ноолоор уул уурхай биш. Бид нар бактери экспортлж болох байхгүй юу? Зөвхөн Монголд байдаг. Гэсэн мэтлээ импортлоод шүү дээ. Тийм шүү дээ. Одоо сүүний үйлдвэрүүд чинь тэр патентын юмыг бид нэр патентаар нь албан ёсны эрхтэйгээр Монголдо үйлдвэрлэв байгаад асар өндөр үнээр бид нар авдгаа гэж маркетинг хийгээд идэв шүү дээ. Тэгвэл бид нар бас цаашаа гаргаж болох бас хувьд байгаа. Одоо яагаад гэвэл энэ микробиом гэсэн чиглэл маш урттай хөгжиж байгаа. Микробиом гэж юу юм бэ гэхээр бичил одоо организмууд те бичил биетнүүд за тэдгэрийг дагалдаж өссөн бодисууд ген эдэр гэдэг цогцоор орж байгаа байхгүй зөвхөн ганцхан тэр бактери ингээд амьд организм биш тэднэрээс гарсан бүтээгдэхүүнүүд те эдэр хүртэл орж байгаа. Тэгээд одоо энэ микробиом цуурилсан хүний эрүүл мэндийг дэмжих чиглэл хандлага бол маш одоо ойрын хугацаанд бол маш ихээр хөгжинэ. Одоо жишээлх юм бол Европ, Америк эднэр чинь те хүний гидсний бичил битнийг зохицуулах ямар хоол хүнс бүтээх вэ гэж бодож сууж шít. Тэрний гол зорилго нь бичил битнийг зохицуулна. Тэгэх юм бол хүн эрүүл болно. Тэхийн тулд ямар шинэ хүнс бүтээх вэ гэж бодож сууж. Одоо энэ ч нэг зохицуулах хөгжлөгээтэй хүн шүү буюу functional food гэж хэлж болно. Гэж болох байна. Тэгэхээр Монгол яг уламжлалт хоол хүнсэн дээр одоо яг энэ functional food юу вэ? Одоо functional food гэхлээр яг тэр эсэг цагаан байдаг шүү дээ тийм. За тэгээд өөр ингээд улирлын чанартай бид нар ургамлын хэрэглээ бас айгүй их байсан тийм. Одоо яг хөө бид нар жимс түүхэл мэдэн шүү дээ. Түүнээс биш өөр яг тэр улирал цаг мөчт нь ургамлууд тийм цэцэг навч тэр төвж хатааж ингээд ундаад тэндээ хэрэгжилж исэн соёлууд байгаа шүү дээ. Тэд нар ч гэсэн functional шүү дээ. Ер нь бол нэрэ тийм тийм ер нь бол бид нар ч одоо байгалийн их гоё баялагтай жимс ургамал ногоо ургамал нэхэд ими ургамал жимсгэн нэхэд зэрлэгээрээ тий. Одоо орчин үеийн одоо тэр шимт хижээл хоолцсон юун дээр болохоор фрут буюу жимс гэдэг тий. Одоо алим, лир, банан одоо юу гэдэг тий. Тэрнээсээ илүү бери буюу одоо ингээд энэ зэрлэг жимсгний ач холбогдол айгүй их хүний биед айгүй сайн гэдэг бүр тренд гарцсан байл шүү дээ. Одоо яг тэгсэн тий. Бэри ихээр чинь одоо манайхаар бол одоо энэ анс нэрс тий. Гринүүд гэдэг зүйлүүд чинь бүгд орж ирж шүү дээ тий. Тэгэхээр ингээд бодохоор бол нэг талаасаа бид нэр хамгийн эрүүл хоол хүнстэй ард түмэн юм шиг. Нөгөө талаасаа яг дэлгүүр дээр ороод очихоор
авах юм нь олдохоо очиад байгаа. Гэхдээ нэр яг нэг ийм тэр чинь нөөц нь их байгаад идэг. Харин яг үнэ. Яг ингээд бодит хэрэглэн дээр орох энэ менежмент нэхэд одоо бүр ингээд импортын хүнсээр дүүрсэн. Яг үнэ. Тэгээд тэр нь дандаа хүнсний одоо нөгөө нэмэлтүүд хэрэглэдэг дандаа нөгөө processed food-ууд дэлхийн нийтэд энийг жигшээд аль болох холдуулъя гэдэг хандлагатай орцсон хүнсүүд байгаад идэг. Тэгээ энэ зүйлийг одоо хэдүүл яаж зөв харьцанд нь орох. Харин энэ зүйл болохоор нэгдүгээрт одоо манай энэ улсын бас бодлого гайгүй чухал л да. Хүний бидний үндэсний аюулгүй байдал гэвэл тэгэл хүн амын эрүүл мэнд шүү дээ тий. Хамгийн чухал бол тэг эрүүл мэндэд нөлөөлөх зүйлүүд гэдэг юм бол нэгдүгээр тоол хүнс гэж шууд ороод ирнэ. Тэгэхээр бид нар энэ дээр амар сайн ингээд шинжлэх ухаанчаар бодлого боловсруулж бүр алсын хараатай тий бодлого боловсруулах хэрэгтэй юм шиг санагдтыг. Одоо жишээлбэл алсын хараа 20 30 20 50 гэж сая засгийн газраас яасан. Тэгээд тэр зүйлүүдийг ингээ харахаар би энэ дээр нас те айгуу гоё шинжлэх ухаанчаар ингээ уламжлалт юм аа ингээл босгох гоё санаанууд байна уу гэж бас хальт уншиж үзсэн л те. Тэгээд тэгэхэд ч юм бол бид нар яг ойрын хугацаанд за мэдээж дэлхийн зах зээл дээр ойрын хугацаанд тэр нүүрсэж байна уу юу тэр нь ингээд байж ах бах те. Тэрнийхээ талаар ингээд том зорилтууд тавьсан байгаа. Хөдөө аж ахуйн талаар болохоор одоо яг хүнсний хангамжаа те хүн болгоо одоо нэг хоол хүнсээ энэ тэнд Баян үлгийт ч явж исэн Улаанбаатар ч явж исэн ижилхэн тий хүртэн эмчтэйгээр хүртэх боломжийг хангах зорилгоор ингээд хоол хүнсний бодлого явж байгаа. Тэгтээ тэрийг өвшөө гоё ингээд шинжлэх ухаанчаар тий бүр ингээд уламжлалаа хадгалсан тийм байдлаар бас томьёолсон бол бас их л зүгээр байх гэсэн гэл боддгийг шүү дээ. Тэгтээ мэдээж тэр том нэрний доор тэр жижиг хэсгүүд явах л байх л та тий. Яваасаа л гэж бас бодож байгаа. Зөв. Тэгэхээр харин энэ тал дээр бол тэгэхгүй бол одоо монголчуудын хувьд бол өвчлөл бол их одоо өсөж байна. За тэн дундаа одоо нөгөө одоо мэрэгжлийн байгууллага тэн дундаа бол их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн хүртэл хэвлэлээр ярьсан шүү дээ. Насан туршид тохиолддог өвчлөлүүд бол ингээд залуучууд хүүхдүүд тохиолддог өвчлөлөө. Хавдраа залуучууд хөвдөд байна. Залуучууд нас бараад байна. Ингээд өөрөөр хэлэх юм бол үндэсний баялаг бол бас хүн шүү дээ. Тийм шүү дээ. Энэ хүн чинь эрүүл байж баялаг бүтээн. Баялаг бүтчихээж энэ улс орн чинь хөгжинэ. Яг үнэ. Тэгэхээр чи нөгөө хөрөнгө оруулалт хүнээр ярих юм бол боловсролын хөрөнгө оруулалт аваад эцэг эхээсээ тус тийм аваад улс орноосоо тус тийм аваад яг баялаг бүтээх гэжсэн чинь өвдөд авдаад. Харин тийм. Ингээд нас бараад ивэл энэ ч одоо ямар хөгжил байх. Тэгээ нөгөө талаас бол бид нар нийгмийн эрүүл мэндийн тогтолцоо бас их сул байна тий. Хүмүүсээ одоо хэдийгээр бид нар яг хөө ингээл социализмын үеэс тий энэ арчилсан тогтолцоо руу тэгэл ингээл нээлттэй зах зээл рүү ингээд шилжээд ирсэн ч гэсэн бид нар тэгвэл энэ олон зах зээлийн энэ олон мэдээлэл донд хүн маань өртгөх юм биш шүү гэдгийг хараад бас нийгмийн эрүүл мэндийг бэлтэж авах хэрэгтэй юм шиг санагддаг байхгүй надад бол хувьдаа. Одоо маш олон мэдээлэлүүд орж ирж штэ тий хүн зөв буруугаа ялгахаа байсан. Яагаад гэвэл бид нар нэгдсэн яг ингээд нэг мэдээлэл өгөх сувг байхгүй гэдэг юм уу тий мэдхгүй байхгүй гэхлээр бас арай л онцгүй болов. Тэгэхээр хоол хүнсний асуудал бол маш их өргөн цар хүрээтэй асуудал. Тэгэхээр өнөөдөр хоёулаа бол тэн дундаас яг ингээд биднийг дагаад нүүдлээд яваад байдаг амьд нөхдүүдийн талаар илүү ярьлаа тийм ээ. Цухсан ярьлаа тийм ээ. Тэгээ бас оройч болж байна. Та хэдийн судалгааны зүйлүүдээс бас их цухсан ярьлаа. Магадгүй судалгааны үр дүн гараад эцсийн байдлаар үр дүн гараад тайлын юмнууд нь гарахаар хоёлаа бас дахиад бүр яг судалгаагаа дагнаад ийм үр дүн гарлаа. Дэлхийн бус судалгаатай харьцуулахад ийм байна гэдэг. Бүр илүү гоё одоо тодорхой мэдээлүүд илүү өгөх байх гэж боддог. Тэгээ би таныг яг энэ хоол зүй талаас одоо яг ус Монголда байдаг одоо чухал мэрэгчлэнүүдийн хувьд яг өнөөдөр ярьсан сэдвтэй хамаарат пробиотик пребиотик хүнсүүдийг за монголчууд минь хамгийн ойрын хугацаанд энэ хүнсүүдийг хэрэглээрэй. Хэлэх үү. Гэт тад нэг зөвлөгөө өгөөд тэгээ хоёлаа яриад. Пробиотик амьд нөгөө нэг бичил битээ агуулсан хүнс гэх юм бол тараг, сүү, хоормог тий эсгсэн цагаан яд байна. За дээрэс нь бид нар арц ааруулыг бас пробиотик гэж хэлж болохгүй л дээ. Тэгвэл тэд нар маань нөгөө нэг юу ячдаг юу лээ чанага боловсруулах явцад бактериуд нь устцдаг. Гэхдээ бактериудын сүүний уурыг задлсан пептидүүд ч юм уу юмнууд өөрчлөсөн байдаг байхгүй. Одоо бас пептид гэл ингээл нэг баахан сүлжээ гараад идэг шүү дээ. Гайхамшиг юм шигээр ерөөсөө. Тэгэхээр одоо нөө арц марц ч ингээл нүд пептидүүд байж байгаа шүү дээ. Нөхдүүдээ арц аа, пептидээ аа.
нөгөө нэг салгаж те энэ ямар пептид вэ нөө юу вэ нөө гэж судлаагүй л болохоос үнэндээ бол бас пептидүүд л байхгүй юу. Одоо энэ дэлхий дээр ингээд сүлжээ болоод тараад байгаа тий. Тэгэхээр ингээд тийм эсэг цагаан идэг ялангуяа зуны улиралд бол сайн уух хэрэгтэй. За тэгээд боломжтой бол гэртээ тараг бүрх тийм хэцүү биш шүү дээ. Тэ ер нь бол нэг сүү аваад сүүгээ сайхан хөөрүүлэл тасалгааны температур тавиал хөрөнгийн одоо нэг ямар харьцаагаар нэмдэ нэгийг харьцах нь 20 ч юм уу тийм харьцаагаар нэмэл тэгэл тодорхой хугацаанд яг тараг шүү дээ. Тэр дотор чинь зөндөө амьд бичил битнүүд. Тэгээд бага насны хүүхдүүдэд тараг авахта одоо тийм жимстэй юутай гэхээс илүүтэйгээр дотор нь амьд бактери байна уу гэдгийг ингээд уншиж ав. Яагаад гэвэл тарган дээр ингээд бичсэн байдیں۔ Амьд бактеритэй бол 1 мл-т одоо жишээлбэл 18 зэрэг орчим бактери байгаа ч гэдэг юм уу тий. Бактеригуунууд нь болохоор одоо зарим үйлдвэрийн таргууд бактериор бүрчээд тэгээд ариутгачдаг байхгүй. Тэгэхээр амьд бактериуд нь устцдаг. Тэгээ яг бүтээгдэхүүн тараг шиг тийм байдаг байхгүй. Тэгэхээр тэрийг шошхыг яг сайн уншаад энэ яг ариутгаад тэгээ бактери нөхүүлсэн тараг байна уу, амьд бактеритэй тараг байна уу гэж уншиж авах хэрэгтэй. Тий. За өөр пробиотик болох хүнс гэх юм бол түрүүн би хэлсэн эслэг ихтэй хоол хүнс байдаг байхгүй. Эслэг гэдэг нь нөгөө хүний бие задрахгүй бактерийн хоол болдог. Сайн бактерийн хоол болдог. Тэгэхээр эслэг юунд их байдаг вэ гэхлээр жимс ногоонд их байдаг. Жимс гэхлээр бид нар харьцангуй одоо жимс их идэх боломж багтаа шүү дээ тийм ээ. Тэгээд өмтэй импортын тэгэхээр хүнсний ногоо идүүлэх зүгээр. Тэгээд ногоо гэдэгтэр бид нар төмсийг ойлгохгүй тий бусад ногоонуудыг одоо янз бүрийн боломжоор л хэрэглэх хэрэгтэй. Ер нь бол яг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол хоногт 300-аас 400 г ногоо гэж хэлдэг шүү дээ, тий. Хэрвээ эсэг цагаан эдэний хэрэглээгүй бол тийм хэмжээний ногоо идэх хэрэгтэй. Тэгвэл бактери чинь бас ингээд дэмжиж явна гэсэн үг. За тэгэхээр тавчхандаа бол ийм л тий. Би тарг гэснээс одоо сүүлд нөгөө кефир тарг. Кефир мөөгнсрөөр гэж яриад байгаа. Энийг та бас нэг гоё нэрээ тайлбарлаад. Тэр чи яг хөрөнгөнийхөө нэг онцлогоос л хамаарч байгаа байхгүй. Одоо хөрөнгө гэхэд жишээлбэл Монгол тарганы хөрөнгөнд ингээд савханцар тий кок бөөмөнсөр бактериуд гэдэг ингээд байгаа л да. Кефир бол өөр ингээд дороожийн төрлийн хөрөнгөн эсийн төрлийн юмуд ороод ирсэн байдаг байхгүй. Айрагч гэсэн бас тийм шүү дээ. Дороож хөрөнгөтэй бас дээрсэн сүүгчлийн бактериудтай. Тийм болохоор ингээд эсдэг байхгүй эсээд. Тэгээд тасалгааны температурт тий. Тэгээд нөгөө нэг этанол юу лээ? Этилийн спирт үүсгдэг тий. Тэр чинь хөрөнгөн эсүүд голдуу тийм этилийн спирт үүсэг. Одоо пив мивэн дээр ч гэсэн дороож хийдэг шүү дээ тий. Тэрнтэй л ерөн зарчмын явд төстэй байхгүй. Тэгээд нөгөө нэг өөр пробиотик гэхэлэр би одоо жишээлбэл солонгос улсын кимчи гээл зөвлөмөөргүй байна. Тэгээд нэг ийм тэр одоо Human Genome Project чинь гараад тайлан мэдээ ерөн дүгнэлтүүд ингээл гараад ирэхэд солонгост кимчи тэндээсээ пробиотик авчдаг. Монголчуудад эсэг идэ. Тэнд пробиотик байгаа юу? Байгаа. Гэхдээ яг нөгөө нутгийн ахуйдаас суурилсан юмуд нь тэр хүндээ илүү зохицдог юм байна гэдэг дүгнэлт рүү хүрсэн шүү дээ, тийм ээ. Яг зөв шүү дээ, тийм баггүй. Тэгэхээр бол бид нар яг өөрсдийн уламжлалт хоол хүнс нь бидний бие махбодод био идэх хүндэртэй, шингэц хүндэртэй л ийм л юм байна. Дасан зогтсон тийм. Төрөний нөгөө тэр лактоз шингээж чадахгүй мөртлөө бид нар сүү уугаад байдаг гэдэг чинь л баггүй. Дасан зогтсон энэ урт хугацаа хэдэн мянган жилийн турш тасаа зогтцсон байгаа байхгүй тэр. Тэгэхээр одоо та хэдийн судалгааг л одоо тийсэн ядаа хүлээсэн. Амар тэгээд сурц хийгээл үлдлээ те ер нь судалгааны дүн хийцээ гарах болоо гэд. Тэгээд бид нар бас энэ судалгааныхаа хүрээнд зөвхөн ингээл судлаач гэхлээр ингээл ном сонин уншаал те лабораторид ажиллаад тийм байхыг бас хичээдгүү. Бид нар бас энэ манай энэ гадны хамтрагчд маань маш олон арга хэмжээг бас Монгол зохиосон байдیں۔ Жишээлх юм бол бичил битнүүдийг нүдэрээ харцгаая гэсэн арга хэмжээ бид нар Хөвсгөл аймагт малчтын дунд зохиосон. За зөөврийн микроскоп авчираад малчин болгонд микроскоп өгөөд тэгээд өөрсдийнхөө бүрсэн тарагнаас ингээд ямар бактери вэ гэдгийг хардаг.
Хөө ямар гоё. Харин тэгэхээр нөгөө малчтан байна өөртөө бид нар яг юу хийгээд байна те. За энэ төр чинь бас айгүй чухал юм биш үү? Бидний өв соёл юм биш үү гэж бүр айгүй ихтгэл үнэмшилтэй болж байгаа байхгүй юу? Зүгээр яг ингээ механик те уламжлааргаас сурцсан байж болно л доо. Гэхдээ энэ дотор бас ингээ шинжлэх ухааныхаа юунуудыг бас таниулах гээд тийм нэг арга хэмжээ хийсэн малчтад бүр айгүй сонирхолтой байсан. Малчт жилтгүй ерөөсө тэр тусмаа одоо энэ хотод байгаа залуучуудтай хотын ер нь одоо ер нь иргэдтэй бас бүгдэнд нь сайн харуулмаар юм. Болно шүү дээ. Харин хүүхдийн тиймэрхүү юунууд эдэр зохиож болно. Ер нь бол за тэгээд өөр бид нар чинь бас шинжлэх ухаан гэхлээр бас л ингээл нэг баригдмал биш. Одоо манай төсөл дээр хин зол жаргал гэд бас айгүй тийм юутай юу лээ гоё сэтгэлгээтэй охин ажилдаг байхгүй юу? Тэр бас Германд юу бакалаврт сурж байгаа. Тэгээд тэр зол жаргал тэгэхээр найз мөнхтуятайгаа нийлээд тэр мөнхтуй нь болохоор voice show-ны нөгөө болдын дизайнер юу лээ? Маркет юу байсан? Дизайнер байсан. За тэгээд та нар саяны нөгөө нэг сүүлийн voice show-н дээр болдын баг бактеритай хувцас өмснийг анзаарсан уу? Ерөөс анзаараагүй юм. За би тэр сайн үзэж амжаагүй. Тэр бактерийн нөгөө нэг зурагнуудыг одоо ингээд шууд дааван дээр хевлээд тэгээд хувцсны дизайн хүртэл хийсэн байгаа. Оо за эргэж үзье. Үзээрэй заа Аз зөрөг тэгээд хин блэ 2 3 дуучны хувцсан дээр байгаа. Оо зас наач ерөөс нэг харагддаггүй юмыг бижүүлж гаргаж ирэхэд бас их ойлгомжтой тий. Тэгээд ер нь шинжлэх ухаанаар дамжуулж басан гэж тий. Танин мэдхүү хөгжүүлэх ч юм уу өшөө одоо бүр ямар ч салбар руу бидний ингээ үр дүнг ашиглаж болохоор байхгүй юу? Урлагийнхан урлагтаа ч юм уу тий эсвэл одоо ямар ч байт ингээд. Тийм биш үү. Тэгэхээр бас би зүгээр хувьдаа одоо их сургуулийн багш ингээ 20 гаруй жил хийлээ. Их сургуулийн багш нар чинь бол ер нь судлаачд байх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд дандаа л урагшаа харж алхаж явах хэрэгтэй гэж боддсон юм л та. Ер нь нэгдүгээрт шинжлэх ухаан урагшаа харж алхаж ээж дараа нь тэгээ улсын бодлого те ингээл янз бүрийн юмнууд тэрэн дээр үндэслэг гарна шүү дээ те. За одоо 20 жилийн дараа тэх юм байна. За тэгвэл бид нар яаж бодлогоо төлөвлөх үү гэж гарах хэрэгтэй шүү дээ. Тэгээд судалгааны байгууллагууд за нэгдүгürt Монголд яг хөрөнгө мөнгө баг гэл ингээл шалтгаанаа зөндөөл байна л да. Тийм юм тоочмооргүй байна. Харин судлаачид судалгааныхаа ажлыг айгу нээлттэй задгаа олонд зориулж те хүртээж явах хэрэгтэй юм шиг санагдаад ит. Тэгжээч ингэж хүмүүсийн сонирхол төрн залуу юм байна те. Айгу шинжлэх ухаанч болно. Тэгэхгүй одоо ингээл нэг хэсэг чинь бас ингээл нөгөө тренд болоод бүгд бизнес хуульч гэл те. Тэнцсэгч гэл болоод. Одоо харин тэгээд шүү дээ. Бүгд нэг санхүүгийн юмнууд одоо арилжаа хийдэг юм болчихгоо шүү дээ. Болоод тэгэлээс нөгөө нэг амар яг жинхэнэ сайенстэй шинжлэх ухаанд сонирхох хүмүүс ингээл багасаал. Тэгэхэд харин тэрэнд бол судлаачдын хувьд бол бид нар яг ингэж одоо малчтад тэгэж таниулдаг шиг хувь нэмрээ бас энгийнээр оруулах хэрэгтэй юм шиг санагдаад байдаг байхгүй. Зүгээр л өөрийнхөө судалгааг ингэхгүй. Тийм яг тийм шүү. Тэгээд би бас хаяад ингээл их сургуулийн номын санд ороод диссертацууд ингээл харж байхад амар гойгоо сонирхолтой судалгаанууд хийгдсэн байж байгаа. Хүү энэ чи яагаад хүмүүс таниулдаг юм бэ? Гэмээр тэгсэн мөртлөө ач холбогдол их өндөртэй. Тэгээ нийгэмдний ач холбогдол бас их өндөртэй. Тэгээд маш богино хугацаанд хүний ахуйн амьдралд суучих боломжтой. Тиймэрхүү жишээл ангаа ахуйнтай холбоотой, өрсөн сэргээлттэй холбоотой тийм судалгаанд хийгдсэн байдаг юм лээ. Тэгээд яг нэг судлаач хүмүүс бол яг судалгаагаа хийгээл дуусчаад байдаг. Тэрийг нөгөө түгээх талын юмуд бас их бага байгаадах шиг байна. Тэгээ миний зүгээрч гэсэн бас аль болох тийм зүйлүүдийг илүү түгэж хийгсэн бас тийм бодол байгаа. Тэгээ тэр утгаараа бас энэ подкастаа хийж чинь тэгээд тэрвээ яг ийм судалгаатай хүмүүстэй холбогдоорой гэж. Тэр утгаараа ч гэсэн би бас урилгаж хүлээж авч оролцлоо. Харин тий. Тэгээ сая их салхитай байгаад тэр чинь бүр салхины хурдаар яриадсэн чи одоо салхи намжсан чи бүр айж тайв болоо сайхан болоод байгаа юм шүү. Тэгээ ер нь ингээд яг энэ Монгол ахгүй энэ малчин амьдрал ийм гоё налгартай ингээд ирүүлсэн юм. Одоо тэр нөгөө бактерийн зохицлоос болоод одоо сүүлийн үед депресс гэл те сэтгэл санааны хямралууд хүртэл үүсэж байгаа гэсэн нотлохоонод байдэн шүү дээ бас. Тэгээ дээрэс нь бас нэр нэг юм хэлэхээ мартчихж одоо ингээ эмчнарч гэдэг юм уу те ингээд пробиотик уумо гэдэг айгүй их бичиж өгдөг шүү дээ те хүүхэд хүмүүст өвчтөе хүмүүст гэл тэгээд ер нь альва юм тэнцвэр гэж байдаг баланс гэж те. Тэг хитрхи их бас пробиотик хэрэглээд
одоо сайн болно гэсэн үг бол бас биш. Яагаад гэвэл хэтэрхий олон сайн бактериуд үүсээд улам сайн болно гэсэн үг биш байхгүй юу? Тэр бол тодорхой тэнцвэртэй л байна. Хэтэрхий олон болвол эргээс сөрөг үр дагавартай байх бас магадлалтай. Тэгээ яг пробиотик дээр бол яг ийм зүйлүүд бас их яригдтiim л та одоо нөгөө гидс ходоодны хүчлэг орчинг дамжаад бактерид амьд үлдээд гидсэнд очиж чадах уу гэл тэ эн чинь үнэхээр үйлчлэлт юм уу гэл ярьдгийн. Тэгээд судалгааны томуудыг уншиж байхад яг бактериуд бол гидсэнд хүрдэг гэсэн нотлохоонод зөндөө байт юм бэлээ. Одоо пробиотик маягаар тэ ууж байгаа. Харин байн уух уу гэдэг бол асуудал байхгүй юу? Тэгэхээр өдөр тутмын идэ ундаа. Идэ ундаа. Тий. Миний хувьд бол би зүгээр судлаачийн хувьд бодохдоо идэ ундаагаараа л өөрийнхөө бактерийг хоолол гэж хэлмээр байгаа. Гадны янз бүрийн ингээ бактери уухгүй. Тэгвэл хамгийн зөв арга болох бах. Яагаад гэвэл чамд дасцсан бактериуд ч гэрт ингээд гидсэн дотор ч байгаа да. Цөөхөн ч гэсэн одоо олонх цөөх гэдэг шиг. Тэг цөөх болцсон ч гэсэн ингээд байж байгаа. Тэднэрийг ингээд дэмжиж өгвөл ингээд баланс нь баригдана гэж бодоод идэв шүү дээ. Зөв. За ямар ч энэ бидний харагддаггүй тэгшин мөртлөө бид нартай ингээд нүүгээд яваад идэг хэсэг бүлэг нөхдүүдийн талаар ингээд хөөрөлдлөө. Тэгээд бас их сонирхолтой тун удахгүй та хэдийн бас энэ судалгааны үр дүнгууд гараад ирэхээр бас эргээд яг гой бүр судалгаануудын үр дүнгууд яг Монгол хүн дээр ийм юм байна шүү гэдэг талаас нь ойлоо эргээд дахин одоо таныг өрнө гэдгийг бас хэлье. Баярлалаа. Тэгээд хэрвээ та нар сонирхож байгаа бол онлайнаар ч гэсэн манай хамтрагч нартай хамт оролцож бас болно шүү дээ. Тийм. Тэрийг бол маш олон хувилбараар бодоод гоё олон түгээх талаас нь бодох хэрэгтэй юм байна. За ингээд битүүрийн ярилцлага энэ түрээд өндөрлж байна. Тэгээд өнөөдөр бол нүүдэлж байгаа бичил биетний талаар бол бас хөөрөллөө, цугсхан хөөрөллөө дараагийн одоо эсгүүдээрээ эднэрийн талаар бас дэлгэрүүлэн хөөрөлднө гэдгийг хэлье. Ингээд энэ удаагийн Захин өмч подкаст энэ түрээд өндөрлж байна.